Эс аудио үзүүлж байна. Хэрв та бэлэн бол чихвч эзэн. Зохиолыг бичсэн Trinity. Дуу оруулсан Б. Оргилволд. Найз. Арван дөрөвдүгээр хэсэг. Мөөдгүй алуурчин хэмээн саруул барихирлаа. Саруул гимшихийн дээдээр гимшив. Өөрийг нь цаг үргэлж хамгаалж, хажуунаас нь дэмжин төшдөг байсан найзын өрөвдөн халаглав. Хол найз минь амьд байхдаа тэрч бүхэлбэр өгсөн хонож гисэн өөрийг нь хамгаалан тэмцэж байж. Алуурчныг танихгүй аавыгаа хэмээн додончорхон эндүрч байсан болохоор л сүнс нь хүртэл явж чадахгүй намайг тойрон эргэлдээд байж. Чухам тиймээс л өөрийг нь алуурчнаас хол байлгах гэж хичээж байсан байна шүү дээ. Гэтэл үүнийг нь ойлгохгүй өөрийг нь хамгаалж байсан найзынхаа сүнсийг тэр ёрын бөө өвгний өгсөн цацалгаар хөнөчгсөн байна. Саруул найзыгаа өрөвдөж өөрийгөө ч зүхэж гаслан халагллаа. Яаж чадчихна? Чи миний найзыг алсан. Чи намайг хуурсан. Ээжийг ч бас хуурсан. Чи бусад охтыг ч хуурсан. Чи намайг хамгаалдаг найзыг минь хороосон. Үхсэн ч гэсэн намайг хамгаалдаг миний найзыг. Үгүй шүү. Яг амьд байхад нь би хороосон нь үнэн. Гэхдээ үгснийхэн дараах тэр нэг хачин муу ёрын чөтгөр шиг юмыг би биш чи устгасан шүү дээ. Чи өөрөө үүнийгээ сайн мэдж байгаа. Саруул айдас, цочрол, хор шарантан түлэгдэн цөрхрэн ориллоо. Тэгээд үргэлжлүүлээд "Муадгийн алуурчин чи халуун там чатанда" хэмээн барихрав. Гэвч үүнийх нь хариуд нэгэн цагт өөрийнх нь аавын дүр тоглож байсан алуурчин амандан эсгэрэн инээ талдлаа. Саруулын нүдэнд гинэтгэн нэгэн дүр зураг өртлөө. Өрөөний үүдэнд хизээчм том нохойрыг зогсчихж холонгийн хашаанд уяатай байдаг том биетэй хөгшин нохой. Хэдэн цагийн өмнө өөрийг нь гэрээс нь гаргахгүй хичээж байсан хүдэр. Саруул өөрийг нь гэрээс нь гаргахгүй хичээж хамгаалах гэж оролдож байсан нохон үйлдэлийг ойлгохгүй түүнд их хэмжээний нойрны юм өгч унагсансан. Гэвч хөөрхийн нохой ямар ч байсан босоод л ирж. Тэгэд яаж улсын бүүмэд энэ хүртэл яваад хүрээд ирж. Ямар ч гэмгүй номхон дөлгөөхөн байдаг түүний хоёр нүд нь энэ удаад тамийн илчгэл хэлэгнэн гялалцаж байна. Алуурчин өөрлөө нархиран зогсож буй нохойг харсан нь доошоо хагалсан гутлынхан төрийнээс худаг гаргалаа. Том худаг. Үнтэй зэрэгцээд нохой чухалсхийн дайрав. Нохой алуурчин гар гуйны додор тал гээд биеийнх нь энд тентээс хэд хэдэн удаа өмцөм хүү татан авлаа. Алуурчин муухай хашгиран дэлжлэнэ. Гэвч гартан атгсан хутгаан савчсаар худаг ногоон биед хэд хэдэн удаа зоогдож тэр бүрийд нохой гаслана. Гэвч хүдэр дайралтан зогсоосонгүй. Алуурчин хутгаан савчхан зогссонгүй. Хин хэнийхэн цос үсэрч аимшигта орилон чарлан гаслан гингэнэн хэдэн минутын турш үргэлжлэв. Тэгснэн эцэстэн бүх зүйл нам чим боллоо. Алуурчин хоолой ногоон хурц шүдэнд хүү татагджээ. Тэр аль хэдийн амьсгал хураачгаж. Төвний цогцсны хажууханд гинжний түлхүүр унсан харагдана. Саруул түлхүүрийг аваад ямартай ч хүзүүндээ зүйлттэй байгаа гинжнээс өөрийг нь салгаж авлаа. Гар утсанд нь мессеж ирэх чимээ гарав. Утсаа нээж харвал хуучин ангийнхан охин цацралаас зурвас иржээ. "Сайн уу Саруула? Би урьдчилан амар зүүдлээ. Холонгийн сүнс миний зүүдэнд ирсэн. Тэгээд тэр надад хэрвээ Саруулыг гомдоох юм бол би та нарыг зүгээр орхихгүй шүү гэж хэлсэн. Үнэхээр амар байсан. Тэгээд ангидаа ирээд энэ тухай бусадтай хэлтэл зөндөө олон хүүхэд яг надтай адилхан зүүдэлсэн байсан.
Бид нар бүгдээрээ маш их айж байгаа. Бид чамд муу сандгүй шүү. Тэгээд энэ тухайга чамд хэлхийг хүссэн юм. Нэр нь тийм. Азаагийн хөлн зүгээр болоод өнөөдөрс хичээлдээ явж эхэлсэн. Чи боломжтой бол хуучин ангийнхан дээрээ ирээрэй. Бид нар хулангийн 49 хоногт зориулаад буйны арга хэмжээ зохиох гэж байгаа. Чамайг оролцоно гэж найдаж байна. Сарвал зурвсыг дөнгөж уншаад байтал дуудлагын хонх жингэнэн дуугарлаа. Ээж нь залгаж байна. Сарвал ногоон товчлуурыг даран удсан чихэнд барилаа. Байна уу? Миний охин зүгээр үү? Чимээ сайн биз дээ? Зүгээрээ. Азар зүгээр. Сарвал ийн хилчгээд гар утсан дээрээсэн ээж рүүгэн өөрийнхөө байгаа байршлыг явууллаа. Ээж, танд миний байршил очив уу? Тэглээ. Цагдаар уураад энэ байршлыг явуул. Дуудлага өгөөд энд яаралтай ирэх гэж хэл. Чи зүгээр үү? Би зүгээрээ. Одоо ямар ч аюулгүй уулзахаараа тухтаа ярий. Хулангийн аав ээж нь манад ирсэн. Одоо энд байна. Нас урсан охин нь чамайг аюулд ороод байна гэж тэдэнд хэлсэн гин. Тэд мэдрээд байгаа зүйлээ өгөөсгөж чадахгүй байсан болохоор энэ хүртэл явж ирсэн байна. Одоо зүгээрээ ээж. Муу юм ард үлдсэн. Харин та өөрөө зүгээр үү? Ээж нь зүгээрээ. Ээж нь ч зөөдлөд байгаа юм шиг дэн дум байснаа энэ хүмүүсийг орж ирэхээр нь сайн нэг ухаан орлоо. Хэдэн цаг бүр ховсдуулчихсан юм шиг л болчихж. Одоо харин яг л өргөс авсан юм шиг зөв зүгээр болчихлоо. Ашгүйдээ ээж минь. Ингэхэд нэр нь түрүүн өрөөнөөс ч нэг том нохоо гараад явчихлаа. Миний охин өрөөндөө нохоо оруулсан байсан юм уу? Сарвуулын удасныхан цэник дуусаж буй дохой дуугарснаа тэр даруй унтарч хаваа. Бүх зүйл нам чим боллоо. Гадаа намар цагийн салхи олин эсгэрнэ. Сарвал хазарт нь халуун зам татуулан урсаж буй нулимсан гарынхан араар шударлаа. Тэгэд өөрийг нь аварсан том нохон амигүй болсон цогцсыг тэврэн аваа. Нохон хам тэр жигтийн цуснд бялдсан байх бөгөөд шүдэнд завсар нь ямар нэг юм харагдана. Сарвал лавшруулан хараад үүнийг хуруу болохыг ухаарлаа. Тэрээр харцан шилжүүлэн ам тавьсан алуурчин ирэл ухарав. Олон жилийн турш өөрийнх нь аавын дүрд тун амжилттай тоглож байсан алуурчин ир. Түүний зүүн гарын долоовор хуруу алга. Сарвал сандрал төгшүүрт автгаарн хийдэг өнөө хүлдлэн хар зөнгөрөнд давтах гэв. Тэгснэ гинтгэл болчихлоо. Ёрын алуурчинтай адилхан 9 хуруутай болох гэе юу гэсэн үгс тархинд нь хаанаас ч юм нисэн ирэв. Амрууган зүглүүлж байсан гарыг нь хэн нэгэн атгаад зогсоочих шиг. Сарвал нулимс сунагалаа. Тийм ээ. Найзтай баярлсан сэтгэлийн нулимс. Найзынх нь хэлж байсан үгс санаанд нь орно. Чи тэр сарыг хардаа гэж хулан хэлнэ. Би сарыг харж байна гэж Сарвал хариулна. Хулан би чамайг хурууга мэрдэг энэ дэмий зуршлаас чинь салгана хэмээн хэлнэ. Сарвал хариуд нь хар зөнгөрөнд толгойд өгнө. Саран дээр нохоо байна гэж хулан хэлнэ. Мангартаад бай, туулал байна штий гэж Сарвал хариулна. Манай хөдөр шиг том чихтэй нохоо. Миний чамд бэлгэлсэн нохоо. Саран дээр нохоо байна. Бүгд л мэддэг. Ганцхан чийл туулаа гэж боддөг юм байна гэж хулан хэлнэ. Сарвал гайхшан барн найз руухан харна. Тэгэд найз нь өөрийг нь сэргээх гэсэнтэн янзыг нь үзэж байгааг ойлгоно. Тэгэд үнэхээр л сэтгэл нь сэргэнэ. Сарвал найзынхаа мөрийг түшин налана. Шөнийн тэнгэрт байгаа бүтэн сарлуу ширтэх охид хөгжөлдөн инээлтэн. Тэд хоёулан ам уралдан саран дээр нохоо байна хэмээн ахин дахин хэлнэ. Төгсөв. Зохиолыг бичсэн Тринити. Дуу оруулсан Б. Оргил болд. 2025 он.